Төмсгөн дэр бэлгийс боловсрлоо. Төрөө улчлахаанаас нэг шингэн гарч байгаа. Энэ хоёр нийлээд ингээ өөр шингэн болж байгаа зү? Үгүй. Blow job гэдэг юм хийж өгөөгүй. За хийлгэснө. Үгүй хийлгээгүй. За тэгвэл сонсч л өгөөмэй. За. Нөгөө залуугийн чинь нүүрэн дээр би ирүүлээ гэж биччихээг үгүй байгаагаас хойш. Тэр энэ бүхэн чинь юм байдаг учраас гар ангалгаанаас сөрөг зүйл бол биш. Йоо би ер нь бүр сперм үзүүлмээр сахицлаа бүр айтлав. Ер нь хайртай дүүсэх юм бол урлаг байдаг хэрэг үүрөө. Хайр дурлал гэдэг бол ус орныг цөөрүүлж байсан босгочж байсан. Үр хөндлөлт гэдэг нь олонгууд энэ хийе явж байгаа жирэмсний процесс л одоо бид нар хүчээр тасалж байгаа нэг хэлбэр шүү дээ. Гэр бүл бэлгийн амьдрал бол хүний амьдралын нандин нууцлаг бөгөөд надад өгөгдсөн бэлэг болохыг ойлгож авлаа. Бэлгийн эрүүл мэндийн талаар 16-17-т дүүдээ би хэрэгтэй зүйлийг нь ойлгодог хэлээр нь сонсохыг хүсэж байна. Бүслэгээс доош сэдв энтер гэж цэрлэлгүй анхаарлаа хандуулцгаая.